Бано. Аа, Аа, сайн байна уу? Батулд ах мөн үү? Аа, нөө. За, орой мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Сайхан өнгөрч байна нөө. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт дүү Бямб дулам хөргөн Жимбаатарын гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. А дүүнэрийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хайртай ах та энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг таньд хүргье. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад номортой, цэлмэг тэнгэр мэлтэйг шиг цайлган цагаахан сэтгэлтэй ах та хайртай шүү. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах ах минь ээ. Дэндүү хайраар өсгсөн дэлхийд ховорхаахаараа үргэлж бахархаж ийм сайхан ахтай таваас үнэхээр их баяртай явдаг юм аа. Ах та аз жаргал эрүүл энхэн нурмаагийн хамгийн сайхан бүгдийг үсэ ах та хязгааргүй хайртай шүү гэд дуучин Батулдын дуулсан ахын сэтгэл хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За. За уяла дүүнэрийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. За. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах нутгийн улаа дэндүү их хайраар өсөгсөн дэлхийд ховорхон минь хангар ах минь дэндүү их хайраар өсөгсөн дэлхийд ховорхон минь хангар ах минь санаж хүлээсэн сэтгэл шиг сүслэн залбирлаад нутгийн улаа сайхнаас сайхан амьдралд минь сураагсан сэтгэлд ганцхан минь түшиг ах минь сайхнаас сайхан амьдралд минь сураагсан сэтгэлд ганцхан минь түшиг ах минь Ави гэрийн хоймор шиг алсаас мараатай шүтэн улаа автаа оног наадаа таниулсан амьдралд хатуусан минь түшиг ах минь амьдралд хатуусан минь түшиг ах минь дэндүү их хайраар өсөгсөн дэлхийд ховорхон минь хангар ах минь дэлхийд ховорхон минь түшиг ах минь. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хайртай ах Батулдтай төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан ахтай хязгааргүй хайртай шүү гэд хайрт дүү Бямб дулам хөргөн Жимбаатарын гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж цай битэй хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдго юм аа. Энэхүү мөчөө танд дүүнэртээ бас хандаад хэлэх үг байгаа болоо. Байна. За, баярлалаа дүүнэртээ сайхан байна. Хоёр нэг явуулна баярлж байна. За, өвөл дөрөм нь дөрвж өссөн хойхон Ката хайртай шүү минь охин. Чимба юу да атлант хийгээд сайхан амьдарч сайхан байгаад баярлж явдаг шүү нэрөө. Ажил байж сайн авдаг амьдралын гэж тэгж байгаа. Доноо сайхан сайхан байжтай минь охид. Аа хайртай шүү нэрөө. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ руугийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Оройг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. Баярлалаа минь. За, маш их баярлалаа. Баяртай. За. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday,